улсаас нэг нь зочныг бас оролцуулахар бэлдсэн байна. За зочин минь та бүхэндээ ярилцахаар яг одоо бэлэн болсон байна. Солонгос улсаас оролцож байгаа жаргал цэцэг. За бидний явуулж байгаа онлайн зөвлөмж нэвтрүүлэгт маань орон орноос энэ тэндээс манай монголчууд маань холбогдож оролцож байгаа. Тэгээд бид бэбинээсээ суралцах боломжтой учраас бид та бүхэндээ орон оронд амьдарч байгаа, сурч байгаа, ажиллаж байгаа монголчуудыгаа урьж оролцуулж, ярилцуулж байгаа юм шүү. Тэгээд тийм учраас өнөөдөр нэвтрүүлгээс та бүхэн бас өөрт хэрэгтэй ямар нэгэн зүйлийг бас олж сонсоосай гэсэн үднээс та бүхэнд энэ нэвтрүүлгийг заавал үзэрэй гэж хэлж байгаа юм шүү. Сайн байна уу? Сайн байна уу? Я танд хүргэе. За баярлалаа. Энд өглөө. Үзэж байгаа хүмүүстэй ч гэсэн өглөөний өдрийн оройн минь хүргэе. Солонгост оройны 18 цаг болж байна. А жаргал цэцэг маань үзэгчдэд маань өөрийгөө нэх гой танилцуулбал яг юу гэж танилцуулах вэ? Нэх гой танилцуулбал Баатарын жаргал цэцэг гэдэг. А ер нь Солонгост ирээд нэлээд олж байгаа 10 гаруй жил амьдарч байгаа. Энд Солонгос нэг кинонд гардаг 10 жилийн төгсөөд бакалавр төгсчээд Монголд очиж ажиллаж хагаад 15-нд эргэж ирсэн байгаа. Тэгээ эргэж ирсэн шалтгаан нь сая таны танилцуулж өгсөн MD1 радио бо интернет радиод ажиллахаар эргэж ирээд бас энд хажуугаа магистртаа сурж байгаа. Тэгэхээр гэр бүлээрээ аав ээжтэйгээ дүүтэйгээ Солонгост амьдардаг. Оюут байна. Аха. Тэгэхээр юу хитэн настай таа авцсан гэсэн үг вэ? Бүр нөө 10 жил байгаа гэсэн. Тийм, 8 дараа ингээд төсөөд 16-7-тай очижсэн нь тий. Оо, да зөндөө одож байгаа юм шүү. Одоо эсвэл Солонгос хэлээр устсаа юм биш тий. Бараг. Хаяа монголчуудаа одоо радио ихэлснээс хойш монголчуудаа аяг ажиллаад хэлсэн чинь ярихгүй болохоор ялангуяа Монголд ажиллаж байгаа гэсэн чинь зарим үгээ мартчихдээ юм байна. Аа. Тэгээд одоо буцаад сэргэж гээ. Аа, FM радио зөвхөн Солонгос одоо Солонгос радио юу эсвэл зөвхөн монгол хэл дээр явдаг монгол радио. Би бас энийг нэг сайн ингээ ойлгоогүй. Бас цаана Солонгос юмнууд явдсан болов уу гэж бодсон байхгүй юу? Аха. Бид нар болохоор Солонгос хүмүүсийн дэмжлэгтэйгээр диаспора гэдэг чинь тархсан гэсэн үг байгаа. Тэгээд тархсан монголчуудаа зориулсан контентуудыг хийж байгаа интернет радио байгаа. Тэгээд сүүлийн үед бол яг харагддаг радио энд ч гэсэн айгүй тийм хит болж байгаа. Тэгэхээр яг бид нар ч гэсэн одоо лайв нэг төрөл чинь харагддаг радио болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар харагддаг радио болоод аудио нэвтрүүлгүүдийн контентуудыг хөргөж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө монгол хүмүүс зориулсан монгол хэлээр 100% явагддаг. Интернет хаанлал монголчууд ан үзэж болох сонсож болох тийм радио. Аа за за одоос нь маш сайн ойлголоо. За. За. Жаргал цэцгийн бүр эхнээс нь ингээд ухаа түнхээ ярья гэдэг. 10 жилд нь очиад одоо энэ кинонэрс гардыг штэ 10 жил нь тийм ээ мэдрэл гараад одоо энэ кинон яг үнэхээр үнэн байна уу эсвэл яг амьдрал дээр солонгосчуудын амьдрал тэр хайр дурлал морлол одоо тэр кинон дэр гарч байгаа юмнууд яг л тэр 10 жилд нь байна уу их сургуульд нь байна уу амьдрал донд нь байна уу? Аха. Оо ер нь наргааны 80% нь үнэн байдаг гэж ярьдагтай ялгаагүй. Драмч бай, кинонч ер нь яг тэр нөхцөл байдлыг суурлаад хийгддэг юм санагдав. Ер нь миний яг төгссөн би 9-р анги гэхлээр эдний дунд сургууль гэсэн үг. 8-аа төгсч байгаа чи 8-р жил сурсан юм чи 9-р жилдээ сурах хэрэгтэй гэд. Тэгэхэд Монгол маань 10 жилдээ байсан. Тэгээ 9-р ангид ороод тэр үед би холимог эхтэй эмэгтэйчүүд зэрэг хамт суралцдаг тийм сургуульд сурч байла. Тэгэхээр нэг хатар ялгааг нь анзаараагүй харин нэг жилийн дараа солонгос сургууль нэг ийм юм байна. Нөгөө кинон дээр гардаг төстэй л юм байна. Гэт ахлах сургуульд орохдоо эмэгтэйчүүдийн ахлах сургуульд орж таарсан. За. Тэгсэн чинь миний мэдэрчсэн тэр мэдрэмжээс бас нэг өөр юм аа. Аха. Тэгэхээр аа та өөр юм байна гэд бас өөр нь юу гэхэлээр Монголд маань 1-р ангиас төгсөх хүртэл нэг ангид суудаг бол эднийх угаасаа хүн ам ихтэй болохоор тэр хүмүүстэй сайн танилцуулахын тулд ангийг жил болгонд сольд юм байлээ. Аа за. Ангийн багштай. Тэгэл дөнгөж нэг хэл мэдэхгүй байсан болохоор найз нэрийнхаа нэрийн зөв цээжлэл зөв дууддаг болоо лово зан зан гавалцаад ирчихэд дахиад өөр анги руу оруулцдаг. Энэ нь анх хүлээж авахд ер нь амаргүй байсан цаг хугацаа их орж ирсэн. Тэгээд эргээд одоо солонгос найз нартай л да. Тэгээд тэр дундаас олцсон найзууд байгаа авсан зөв зөндөө байгаа. За тэгээд их сургуульд орлоо. Лово хэдэн жил солонгос амьдарчлаа. Айгүй байлгүй дээ гэсэн чи бас нэг өөр ертөнцийн юм аа. Тэгээд их сургууль ямарсан 4 жил сурж төгсөөд их орондоо очиж ажиллаж байгаад ерөөс ер нь амьдрал бол кинон дээр гардагтай 80 гаруйч хувь зарим тохиолдолд кино айгүй сайн хийсэн кинонд бол нэрээ яг тэгдэг штэ гэдэг кинонууд байдаг. Аа. Аа. Одоо тэр нөө дээрийн нөө нэг чанав мандуугийн үеийн тэр кино бол худлаа эдтэй тий. Нөгөө жоохон яруу найруулагчийн тэг юм байх нь байгаа. Гэтэл ерөнхийдөө нөгөө нэг background гэж ярьдаг штэ. Аа.
Ер нь ял яг тийм шүү. Одоо бас удахгүй солонгос маш их наач уна. Дүнгүнгээ наач нэг шидэд байдаг штэ цас орж байгаа юм шиг. Одоо удахгүй тэр үеийг эхэлгээл наачнууд нилэн шаарлаад хэлсэн жоохон романтик. Мм. Тага гартай байна. Мм. Яг нөгөө миний нэг гайхаа асууад байгаа юм нөгөө кинон дээр нэг хевчлэн баян айлын хүүхэд яд байлын хүүхдтэй холбоо юм болоо те. Нэг бол баян айлын хүү яд байлын охинтой, эсвэл яд байлын хүү баян айлын охинтой, группийн рүү хэлчихээ хүү мөө тэр гэл кинон хевчлэн тийм тэгээ бүр сүлдээ гайхадгүй юм ч удаа. Аха. Яг хо тийм тохиол байх нь байд. Гэхдээ нэг хавтар тийм халтгаарсан бол биш. Тэгэхээр тодорхой хэмжээндээс хүмүүс солонгос нөгөө бас бибинийгээ танилцуулдаг соёл Монголыг бодвол хайрцангуй их юм байна лээ. Тийм тэгээд бас ортаас үгүй биш бол байх нь байдгийн байлаа. За сонирхолтой мэдээлэл хуваалцсан баярлалаа. Зүгээр. За одоо харин жаргал цэгийн маань өөрийнх нь цааштай ингээд 10 жилээс хойш их сургуульд ороод ямар мэргэжлэр сорв Монголдос очиод ажиллаж исэн гэсэн тэрийгээ бас ингээд ярилцаад мэдээ солонгос нэлээд энэ жил ингээд 10 жилийн хассан ахвала байгаад төгсөөд Монголд очиод ажиллах бас ямар байв гэх мэтчлэнгийн яриулъя. Аха. За би Монголд 14 оны сүүлээр очсон байгаа. 8 сарын сүүлээр сургуулаа төгс. А 9 сарын сүүлээр сургуулаа төгсчөөд 10 сард очсон чинь Монголын аюу гоё аялал зугаалгын цаг яг дуусаад бусад хичээлд орчиж байсан байгаа. Тэгээ би яг 7 хоног амраад яг нэг газар ажилд орчихсон. Тэгээд сурсан анги маань болохоор Германы уран зохиолын анги болоод зөвхөн хэл бас дутагдaltaй санагдаад олон улсын офис захиргаа гэсэн анги сургуульд мэд зэрэг сурж болохоор байсан л да. Тэгээд тэр ангийг хамт төгсөөд 14 онд очихдаа Good Neighbors гэд олон улсын NGO буюу төрийн бус байгууллагатай ажиллаж байсан. За тэгээд бараг 10-р жилийн дараа эх орондоо очиж байгаа байхгүй 14 он гэдэг чинь тийм байгаад 2005 оноос хойш. Тэгээд мэддэг юм шиг таньдаг юм шиг газар болсон. Айгүй олон өндөр өндөр барилгынууд баригдсан. Тэгээ автобуснаас суух гэсэн чинь хаашаа гэж зарлаад байгааг нь ойлгодгоо. Тэг хүмүүсээс асуусан чинь айгүй завгүй болчихжээ монголчууд маань. Зарим нь сайн сонсохгүй ойлгохгүй мэдхгүй гэж явж байгааг нь. Тэгээд инээдтэй заримдаа кондукторл нь орж байгаад асуугаад тийшээ явах уу гэж асуугаад би хэмжилт ер нь эхэндээ очиод нэлээд пайнтай байсан. Харин ажилдаа орсноор манай ажил сургалт хийж авдаг гэсэн хүүхдээ их хамгаалах сургалтыг сургууль цэцэрлэг их сургууль гэдэг янз янзын газруудаар тэгингээстэй сургууль цэцэрлэгээр дамжуулаад газар нутгаар нэлээд сайн мэдээж авсан. За тэгээ одоо тийшээ гэл тэр сургууль байдг уу энэ цэцэрлэг байдг уу гэж одоо аваа гайгүй дүртэй басан гэх үү. Тэгээд айгүй сонирхолтой гоё айгүй чухал цаг байсан. 6 сар гаруй ажиллаад буцаад ирсэн л дээ айгүй харамсалтай. Гэтэ энэ 6 сард нилээ их туршлага хоригдлуулж аваад бас 10 жилийн дараа очихдаа их орондоо зөвхөн өөртөө хэрэгтэй өөрийнхөө ашиг төсөлийн төлөө биш их орныхоо төлөө ямар нэгэн байдлаар жоохон ч болов хувийн нэмэр оруулсан ажил хийх юмсан гэж хүсчээс яг тийм ажилд орсондоо маш их баяртай. Аа тэгээ одоо болохоор буцаж ирээд сурж байгаа. Одоо таашлаас гарцсан уу тий? Бүр гарцсан уу? Тийм тэгээд уулын ажлын манд гэр аягүй гой боломжийн гэр байсан байхгүй. Бүх насаараа одоо тэтгэвртэй гартаа ажиллаж болох тийм гэрээ хийгээд орчихсон. Тэгээд сурах боломж болоод ажиллах боломж маань илүү надад хэрэгтэй санагдаад эргээд ирэхэд чинь бид нар чамайг хүлээж авахд бэлэн шүү чи яваа сураад ирээ гэсэн маа. Тэгээд гэрээгээ цэцлээд энэ гэрээд ажиллаад сураад ижин да. За одоо харин яаж яваад энэ радиогийнхаа ажилд орвоо? Энэ одоо яг одоо яаж ажиллаж байгаа? Аха. А радиогийн ажил маань болохоор намайг явхаас нэг жилийн өмнө 13-аас 14 онд сургалт нэг 40 жил гаруй PD хийсэн нэг солонгос багш байсан байгаа. Тэгээ тэр багш маань сургалт хиймээ өөрөд тэтгэртэй гарцаар ирнэ залуучуудад яг сүүлийн үед яг энэ интернет болоод радио гэдэг зүйлийг мэдэх хэрэгтэй гэсэн сургалтыг хийхээр сонирхолтой санагдаад тэгээд явтлаа сурж агаад Монгол очицсан байсан байхгүй. Тэгээд харин яг буцаад эндээс ажиллах уу яг ингээд чихнээсээ бид хийх чинь шүү. Чи сурчсэн сонирхолтой хിവэрээ юу гэдэг. Тэгэхээр би бодож агаад бас эргээд сурах боломжтой, ажиллах боломжтой юм чинь гэд хүрээд ирсэн. Тэгээд 15 оны 4 сард ирснээс хойш радиод ажиллаад бас өвшөө олон хамт олонтой нэлээд баг бага радио маань энэ танигдж эхэлж байна да. Ямар мундаг юм бэ? Одоо би нэг ингэж асуугаал яаж ажилдаа орсон бэ? Яасан байсан бэ гэдэг нь бас үзэж байгаа олоо олоо үзэгчд бас өөрөөс чинь бас үлгэрч жишээ аваад аа ингэх боломжтой за юм байна гэд бас нэг мэдээд авгаа гэж бодоод амар асуугаад байгаа шүү. За бүр ингэж ой зүгээр зүгээр. За би одоо харин нэг гол юм асуух гээд байна л да. Солонгосод ийм олон жил алсан. Солонгос одоо нэг
маш олон хүмүүс бас ингээ олон жил амьдэрсэн байдаг швэ. Солонгос руу айгүй их эртнээс монголчууд гараад бүр одоо хүүхдүүд нь монголоор ярьж чадахгүй зөвхөн солонгосроо ярьдаг том болсон залуучууд байдаг гэж дуулсан. Тэгээд энэ мэдчлэн ингээ солонгос нэг бүхэл бүтэн ингээ монголчууд энд 50,000 орчим монголчууд байдаг гэсэн тий. Тэгээ ер нь 40,000 байгаа. Яг альбан бус тоогоор 36,000 гарвь. Тэгээ тэр дунд хууль бус хүмүүс бас байгаа. Гэхдээ ер нь яг монголчуудын хувьд бол хүү амынхаа тоог хайрцан бодоход нэлээд их хүмүүс энд байгаа. Тэгээ 40,000 монголчууд байна. Аа байгаа монголчууд маань ирээдүйд ер нь Монгол руугаа ирнэ гэж ярьж гэнэ үү? Би одоо амар олон хүний төлөөлөл асуугаад ерөнхийдөө ингээд хандлага нь ямар байна? А ер нь бол боломж олдвол тэндээ бичиг баримттай болоо Солонгост үлдэе гэж хүмүүс боддөг юм байна уу? Эсвэл их нутгтаа буцна гэж боддөг юм байна уу? Чи ер нь юу гэж энийг мэдэрсэн бэ? Чиний анзаарснаар. Аха. Миний анзаарснаар ер нь дийлэн хүн. 80-90% нь ер нь яг эх орон дээр гэж очино. Ягаад гэвэл Монголын үг байдаг те ясаа хүний газар тавихгүй гэл те. Ерөнхийдөө нэг тийм дийлэн хүмүүс нь бол Монголд очино гэж ярьдаг. Тодорхой хэмжээний хувийн одоо асуудалтай ч юм уу өсөл зориг нь энд байж өшөө цаашаа өөр төлөвлөгөөтэй хүмүүс бол маш 100% нь энд хүнтэй гэрэлж байна, сургуульд орж байна. Яг өөрийнхөө иргэншлийг солонгос болгож ажиллаж амьдарч байгаа хүмүүс байсан. Тэр нь дийлэнх нь харина. Харин тийм ээ харьцаая гэсэн хүмүүс байгаа. А Монголоос маш олон хүмүүс нэг имлэгт үзүүлэхээр имлэгийн шугамараас их очдаг шүү дээ. Тэгээд тэр болгон дээр одоо Солонгосын орчуулга хийдэг юм бүхэл бүтэн систем бий болсон уу? Эсвэл одоо нэг орчуулагчдын холбоо энэ төр гэж бий болсон болоо? Яг яаж энэ орчуулган дээр монголчууд нь гарч ирээд тэр имлэг донд орчуулгыг хийж байна? Юу н маш их Солонгос руу ингээ монголчууд ирж очино. Солонгос нь өөрт нь маш олон монголчууд амьдарч байна. Тэгээд тэр болгон хилээ сурч амжаагүй хүмүүсээс байгаа шүү дээ. Энэ тал дээр юу н яг тийм ямар юу явд юм бэл? Ашгүй имлэгийн координатор гэдэг мэрэгжлийг яг бий болгосон систем нь нэлээд өөрчлөгдсөн л дээ. Тэгэхээр яг аль хэдийн сарын координаторын сургалтанд суугаад шалгалтын нөгөөд гэрчлэгээ авсан хүмүүс яг аль хэдийн сар гэрээ имлэгтэй гэрээ хийж орчуулагчаар буюу координатороор ордог. Тэгээд яг энэ нь ч гэсэн яг энд төгсөн оюутнууд болоод бас хэлний чадвартай хүмүүсийг шалгалтандаа тэнцэж авч байгаа гэдэг утгаараа бас яг хариуцлагатай ажил шүү дээ. Тийм болохоор хүмүүс яг энэ систем рүү нэлээх орж байгаа. За дөнгөж сургуулаа төгсөөд хүмүүс янз янзын мэрэгжлийнхаа дагуу ажилд орчихсон сүүлийн үед л дийлэнх нь бас ихний ээлжинд координатороор ороод өөрийнхөө хэл болоод нийгэмд ажиллах туршлагаа эндээс хэлж байгаа хүмүүс гисэн байгаа. Тэгэхээр ер нь багы томхон имлгүүдэд бол дээлийнх нь Монгол орчуулагчтай. Эсвэл тусгай орчуулагч байдаг юмаа гэхэд хувийн одоо тийм эйженси байгууллагуудтай имлэгэн гэрээ хийчихсэн. Тэр гэрээнийхаа дагав хүмүүс ирэхээр нь орчуулагч нараа дууддаг ч юм уу тиймэрхүү маягаар нэгэн айгүй сайн систем нарийн болсон маань. Тэгэхээр монголчууд манаас тийм болоноч тэр нэгэн айхээр эрсгэж байна, ирээд сайн амжилт аваад явцгааж байна. Бараг л наач солонгос улсаараг бараг хамгийн анхны ингэж ийм системтэй болсон одоо гадаадын монгол улсууд дундаа орчуулагч нарыг ингэж бэлдэж яадаг ийм газар болсон бах те би л авдаг гэж бодож байна. Тийм ер нь яг сүүлийн үед л агай их хөгжиж байгаа тийм баг шүү. Манайс энэ шведэд бас саяханас ийм яг албаасны шалгалт малгалтын аваад эрхий нөгж байгаа тийм юм саяхан болсон гэж дуулсан. Тэрнээс өмнө бас зөндөө орчуулагчд байсан. Тэгээд тэр нөгөө шалгалтанд нь бас тэнцээд үлцэн орчуулагчд нэг цөөхөн байсан гэд яг тэгэлж маа шведэд монголчууд их хожуу ирсэн. Солонгос шиг биш юм. Тэгэхээр солонгос ал нилэн гэл нөгөө очир олцсон бүр тогтцсон байдаг бах те. Я би энэ зүгээр хүмүүс хэрэг болох болов гэсэн үднээс лавлсан юм аа их сонирн байсан учраас. Амар нь жаргал цэцгийн хадлаар эргээд буцаад яриандаа оръё. За жаргал цэцгийн ээж аав дүү гэр бүлэрээ байдаг гэсэн шүү дээ тий. Аха. За ямар хүмүүс байна? Тэгээд гэр бүлэрээ Солонгост байх ямар азтай бай. Гахараа телеграмна санан гихгүй тий. Тийм бас аавчгийн хамт байгаа ч гэсэн энэ өгөө ч юм уу найс нөхдөө их орно санах сэтгэл байна уу байна. Тэгээд анх 2005 онд болохоор ээж дээр зэрэг ирсэн. Тэрнээс өмнө хүүгүүд Солонгос охтууд Монголд байсан байхгүй юу? Аа за. Тэгээд 2005 онд эргээд нийлдэл гэр бүлэрээ уулзаад гэсэн чинь манай дүү надаас дүү гэдэг утгаараа төрүүлээд ирсэн гэхээр Монгол хэлээ баг мартсан шах байсан. Надаас 7 дүү байхгүй тэгээд багтаа ирсэн болохоор аав найз олон хурдан Солонгос хэл заах гээд монголоор биш солонгосоор хэлээх яриад тэгээ ирсэн чинь аав гэдэг орчуулж явахгүй бол бид нар хоорондоо сайлгалцах байчжээ. Ээ за. Тэгээ нэг
хэдэн сар ээж ч гэсэн өхөр гэж чадлаараа аягүй гоё дуртай гэсэн монгол хоолнуудаа хийж гэсэн чи манай дүү бас монгол хоол нь хурцдаг болсон ч юм уу. Эхэндээ нилийн хөөхтэй юмуд болдог байсан тийж агаад нэг жилийн дараа гэхэд дүү маань ч гэсэн аваа монголоор ярьдаг болсон. Монгол одоо хоол нь одоо манай дүүгийн хамгийн дуртай болсон баньштай цай. Тэг хүн юу хийж хүмүүс баньштай цай ой гэдэг болсон. Тэгээд одоо болохоор аав ээж маань тусдаа дүү бүтээ ярьдаг. Том бас юм чингээ тусаа гарсан байгаа. Оюутан болоод хоёулаа хамт амьдарч байгаа. Тэгээ хаяа аавынтай очино гэж ярина. Тэгээ хаана байна гэж нэг хэсэг ихэндээ гэртээ ингээд аавынтай байгаа мүү, өөрийнхөө гэрт байгаа мүү гэж бас асуудаг гэсэн. Одоо болохоор бид тээр хоёул оюутан тэгээд ер нь би эндээ дим болоо тусаа гараад аав ээжтэй ч гэсэн ингээд хаяа очих. Арай нэг өөр мэдрэмжтэй. Өмнө нь болохоор гэртээ байгаа мэлэр чи наав ээжээ ирсэн ийм юм тийм юм нэг юм тэгдэг байсан. Тэгээд аавын маань хавдлаар эндээ махны зах тэр ажилдаг. Ер нь аг уудцсан л даав маа намайг надаас зөрүүлээд ирсэн гэдээ бодохоор ээж тэр зөрүүлээд ирсэн болохоор нилээн бас хүмүүс аг уудсан монголчуудын нэг нь болж таардаг тэр хавтаа. Тэгээ ээж маань болохоор аавтай хамт туслаад ажилтан туслаад ер нь аавын маань мэрэгжил болохоор төмөр замд машинист байхгүй. Тэгээ барта өвөө мэгэндээ очихтаа хүмүүс бол хөдөө явахтаа купен цугаад явдаг бол би цалгаад нь цугаа явдаг гэсэн. Тэгээ гой бахархалтай дурсамжтай. Тэгээд ээж маань болохоор сүний технологч. Тэгээд багынхаа дурсам гэдэг юм бол сүний технологч гэсэн сүний үйлдвэрлэлийг их очноо. Тэгээд Монгол гой зарим гээний дефект гарсан аягнууд өгдөг штэ. Тэрийг нь урьж байгаа дефект гарсан. Аа за. Тэгмээ ер нь Монголд яг багын маань дурсамж гэр бүлтэй гэх юм бол яг юм баг гэлтгөө гой дурсамжтай байна. Тэгээд дүү маань болохоор одоо энэ цэцэрлэгээсээ эхлээд баг дунд ахлах сургууль гээд одоо машин техникийн ангид 2 дугаар курсэд сурж байгаа. Миний хувьд магистр маань Конгук гэсэн их сургуульд радиотойгоо холбогдуулаад интернет мултимедиа инженери ангид орсон байгаа. Ямар гоё юм бэ. Тэгээ өшөө энэ салбар руугаа нэлээд сайн гүнзгий орё да гэд сэтгэл судлаадад ороод ирсэн. Тэгээд анх айгүй сонирхолтой сургуулиас маань материалаа өгсөн чиний суур ерөөсөй байхгүй мэт инженерийн одоо мэдлэг эн чинь нэлээд гүнзгий сурсан шүү дээгээд тэгээ яана гэж сандрал материалаа өгсөн. Тэгээд 90% бараг чамаг тэнхмэс чи авахгүй хаа гэхдээ би айгүй сандарсан байхгүй юу. Тэгээ яана одоо 1% гэсэн чи яг хөө чи одоо материал өгөх хэрэгтэй. Тэгээ чи өөрөөс нь гэдэг. За ямар ч байсан би өгье гэдэг өгчээсэн байхгүй. Тэгээд суулт маань гадаад хүмүүсийг ярилцсан дуудгүй байнал та. Тэгээд энэ удаад бас ярилцсан намайг дуудаж таарсан. Тэгээ уцаарч ярилцханд ороод, бичлэн ч ярилцханд ороод хэлмэл нөлөөсөн боллоо гэж боддیں۔ Солонгос амьдсан яч тус тэгээд ямарсан хэл сайтай мэн дөнгөчих баха гэж бодсон баг. Тэгээд сургуультай тэмцээд одоо хичээлээ сонсоо явж байгаа. Тэгээд манай гэр бүлийнхэн яа юм бэ? Миний одоо сурж байгаа сургууль энэ аа. Тэгээд яг л радиод хэрэгтэй ирээдүйд Монголд болоо монголчууд та. Одоо ингээд танах бүр ингээд бүр гэр бүлээрээ байгаа юм ба штэ. Тэгэхээр бас их сайхан тогтай бас ээж аваага санана хэцүү зүйл бас арай бага юм байна те. Тэр нь бол их ааштай ажил хадтай байна. Харин би маш их таалархдээ штэ. За тэгээд бид хэд одоо ингээд эх орноосоо хол ийм байгаа нөхцөлд эх орондоо Монголдоо юу хийвэл хувь нэмэр тус нэмэр болж чадах юм болоо. Заавал их биеэрээ байж эх орныхоо одоо бүр ёон дээр нь хөрсөн дээр нь хөлөөрөө зогсчиж ямар нэгэн зүйл хийх хэрэгтэй юм болов эсвэл хаанаас ч сэтгэл байвал хийж болох юм болов чи юу ч боддгоо яг юу хийх хэрэгтэй вэ бид нарын хувьд чиний бодлоор нэвтрүүлгүүд дээр бас үлдгэлтэй позитив Монгол янзлага тэгээ хүмүүсийн хэлж байгаа маш олон чухал зүйлсийг би бас өөр дээр хүлээж авдаг харин энэ удаад надаас асуундаа гэж бодчихсон бас бодож үзлээ тэгээ бодож үзээд арай бас өөрийг хэлхийг бас хайж үзлээ эргээд бодгцээр хэлсэн үг хийсэн одоо хэлсэн үг гисгсэн уул мөрөө бид нар эргээд харж явах хэрэгтэй юм болоо хэлсэн үг хийсэн үйлдэл эргээд харж явах хэрэгтэй юм болоо бид нар хаана очих нь яг тэр газар Монголын элчин сайд шүү дээ Монгол гэсэн улсыг төлөөлж байгаа гэдэг утгаараа бид нар юу хэлж байгаа бэлээ бид нар өөр улс оронд амьдарч байна энэ соёлд миний энэ үйлдэл энэ үг одоо зүгээр ойлгох болоо буруугаар ойлгох болоо яг тэрийг айгүй бодолцож үзээд Солонгосын хувьд л айгүйх баярлаа уучлаарай гэж хэлдэг соёлтой ард түмэн. Тэгээд энэ үг ч гэсэн айгүй чухал үг тийм болохоор эргээд харахтай хүмүүсийн зүрх сэтгэл бие сэтгэлтэй ч үү. Ер нь яг тийм болгоомжлсон
тийм миний зурсэл тийм хандлага байдаг л та. Буруу үл ойлголт битгий үүсчээсэ. Тийм болохоор эргээ тарта заримдаа бид нар чинь энд байгаа хүмүүс энэ бас нэг онцлог нь хаяа бас юма энэ тийм үлдэгээ гарчих гадтай гэдэг айгу хулгай юу нэг баг болохоор ер нь цүнхэнд онгорхойл явж идэг. Тэгэхээр бас айгу эргэж хардаг бас таатал зуршил бидний амьдрал хэрэгтэй санагдсан. Гадуур явахтаач дээр хийсэн үгэндээч дээр хийсэн үйлдэлтэйч дээр тэгэхээр бид нар хаанч явсан хийсүүл эргэж нэг хардаг байх юм бол боддог байх юм бол их орондоо баг гэлтгүү айгу чухал нэмэр бат болж явах хаа гэж бодож байна. Нэр энэ талаас бас ингэж бодож яг ингэж бодож үзэх хэрэгтэй юм байна. Би бас яг чиний сая хэлснээр ингэ бодож үзлээ гэсэн чи нэрээ яг элчин сайчрыг бид нар чинь тий байга байга газар та яг Монгол улсынхаа нүрийг ингэ төлөөлөд явж байгаа юм чинь яг тэгэж бодвол бас нэг арай өөр бие тэгнээд энэ төр бас байхаар юм шиг тэг санагдлаа. Тэгээд энэ манай сургууль болохоор ер нь бас монголчууд цөөхөн л дөө 10 хүрдгүү. Зарим газар бол монголчууд айгүй их байдаг. Тэгээд хэрчнээгээрээ ихч бай цөөхөн ч бай. Ялангуяа цөөхөн бол зарим хотод ганцаараа байх тохиолдолж байдаг шүү дээ өөр улс орнуудад. Тэгэхээр хаанаас ирсэн гингөт монголоос гингөт яг одоо танаар ч юм уу надаар ч юм яг монголыг дүгнэх учраас гэж бодог. За тэгвэл одоо би нэг арай нэг далихад нэг өөр төрлийн юм асуучих гэж бодлоо. За орон оронд байгаа монголчуудад нэг тулгардаг нэг асуудал байдаг. За энийг нь олон төрөнд үздэж байгаа. Ямар ч орнд ямар ч сайхан газар байсан ч гэсэн нэг тийм яалцчгүй нэг тийм ялгуурлагдах ч юм уу эсвэл нэг өөр орны хүн гэдгээр арай нэг өөр хандуулах ч юм уу те мэдээж үнсээг эх орны хүмүүс тэй өөр хандан а гадны орны хүмүүстэй бас нэг өөр ханддаг шүү дээ зарим тохиолдолд бас тийм хүмүүс нь ч бас байдаг. Тэгээ солонгосын хувьд солонгос улсад ингээд монгол хүний үнэлэмж нь хэр байна? Солонгосод монгол хүн удаан амьдрах одоо ингээд цаашдаа амьдрахад ингээд тийм одоо юу гэмдээ баталгаа гэх юм уу? Монголчууд юу нэг үзэх үзэл нь хэр байна? Аха. Хайцангу намайг анх ирж ирснийг бодвол монголчуудыг аягүй сайн мэддэг болсон. Яг би чинь багтаа ирсэн болохоор ангид анх ороод сонгоод хүүхдүүдэд аягүй сонирхолтой. Чи юугаар ирсэн? Тэмээгээр ирсэн юм уу? Орой ирсэн. Танад онгоц байдгүйгээс заримдаа энийг айскрим гэдэг штеп. Танад айскрим байдгүй ч юм уу те. Тиймэрхүү асуултууд асуух ч юм уу. Ер нь яг бид нэр яг тиймэрхүү жоохон гэлтгүү том өнс гэлтгүү нэг тийм эвгүй асуултууданд аягүй өртдөг байсан. Тэгээд одоо бол хайцангууд тийм биш яг Монгол гэхлээр аа. Чингсэн монголч юм аа тийм. Ер нь аа монголчууд сүүлийн үед айгүй их зургатаар нь гарч байна. Ер нь нэг жилийн дотор бол одоо шинэ дооч ган тоогоос эхлээд ч юм уу бас нийгэмд айгүй монголынхаа нэрийг өөдөн татчихж байгаа залуучууд, ахлагч нар маань зөндөө гарч ирж байна. Тэгээд ирэхээр монголын тухай телевизрүүдээр нь айгүй их гарч байгаа. Оо ямар гоё юм за. Тэгээд ер нь айгүй монголыг хүлэн зөвшөөрдөг болсон. За яг нөгөө цагийн ажлын хувьд бол эдний мэдээгэрч гарсан. Яна айл нөөлгөлтийн яг энэ ажлыг монголчууд дийлэнх нь нугалж байна. Бид нэр хүлэн зөвшөөрсөн гэсэн яг тийм мэдээнүүд хүртэл гарсан байгаа. Тэгэхээр ер нь эмгтээчүүд, эрэгтэйчүүд гэлэх үү яг өөрийнхөө хий гэсэн ажил үйлс дээр хүмүүс нь дор бүр аягүй хичээнгүү байгаа нь солонгос хүмүүс ч гэсэн аягүй танигдж байна гэж бодож байгаа. Тэгээс сүүлийн үед 10 жилд хүүхдүүд нь арай тэгж асахгүй байгаах гэж найдаж байна шүү дээ. Тэгээ энэ бас монгол сургууль гэсэн бий болсон. Оо за за за. Тийм монголд сургууль манаа. Тийм, яг албан ёсоор боловсролын амнаас хүлэн зөвшөөрөгдсөн сургууль бий болоод. Оо, ямар гоё юм. Овоо хэдэн жил болсон. Тэгээд анх ер нь дунд сургууль өртлөө, 9 дугаар анги өртлөө хүлэн зөвшөөрөгдөв. Тэрнээс хойш сурахыг хүсэж юм бол солон сургуульд ордог байсан чинь одоо болохоор 12 жилийг дуусан дууслаа. Яг л Монголд байгаа юм шиг монгол хэлээр хичээлээ сонсон. Хажуугаар солон сургууль гэдэг утгаараа солонгос хэлээс урчж гин. Бүр яг Монголд байгаа юм шиг юм байна лээ. Дуу өгч мэгчээл гин. Компьютер мэдээлэл зөө гэж юм гээд сонсоход аягүй гоё. Тэгээд хаяас манай нэвтрүүлгээр дамжуулаад хүүхдүүд байна холбогддог л доо. Тэгээд бид нараас MD1 Актим гээд энд удцсан хүмүүс ялангуяа хүүхдүүд болоод залуучууд маань өөрийгөө монголоороо зөв илэрхийлэхээр сайн зөв илэрхийлж чадахгүй байна. Хэл яриагаа сайжруулмаар байна гээд манай Актимд оролцдог байхгүй. Тэгэхээр сургууль дээрээ байсан тухайгаа ярилцсан, өөрийнхөө тухай ярин. Тэр дундас чимх чимх гой гой мэдээлэлүүдийг олж авнаа. Тэгээд сургуулийн хувьд айгүй олон хүүхдээ 300 гаруй монгол хүүхдэд байгаа гэсэн одог юм байна. Оо ямар гоё юм бэ? Би наатах чи чамаас л сонсож байна. Өмнө сонсоогүй юм тий. Тийм, тэгээ бас гоё юм нь юу гэхээр магадгүй аав ээж нь хөдөө амьдардаг бол дотор байртай. Тэгээ хүүхдүүд дотор байранда, эмэгтэйчүүд, эрэгтэйчүүд дотор байранда байгаад хичээлээ амархаар аав ээж дээр очдог ч юм уу тий. Айгүй юм гоё боломжийг монголчууд их байгаа гэдэг утгаараа бас ийм
тусламж гэж хэлэхүү. Бас ийм үйлчилгээ авах боломжтой сургуулийн үг гэж нэлээд өргөжүүл аягүй гоё болсон юм даа. Ямар гоё. За сургуулийн байгаа юм чи цэцэрлэгүүд бол байгаа л ах тий. Өө цэцэрлэгүүд байгаа даа. Хамгийн сүүлийн мэдээ хэмэл Пусан хот нь штэ. Пусан хотод Монгол цэцэрлэг ажиллаж байгаа гэсэн сургууль хүмүүс нэлээд их орсон. Сөүлд бол гэр цэцэрлэгээс эхлүүлээд ер нь боломжоор цэцэрлэгүүд ажиллаулж ирсэн. Тэгчээр аав ээж нарт ч гэсэн айгүй тустай. Монгол хэлээрээ Монгол дуу шүлгээ уншаад хүүхдүүд ч гэсэн хэлээ мартахгүй. Аа тэгэн штэ тий. Хүүхдүүд байсан тий. Ямар гоё юм бэ? А танай академийн хувьд бас Монгол их Монгол ихтэй юм уу? Чи сайн хэлсэн. Тийм бид нэр тийм. Бид нэр яг Монгол хэлээрээ монголчуудтай зориулаад ер нь энд байгаа монголчуудтай бид нэр юу хийж одоо хамтарч бидний хөгжин дэвж чадсан туслах боломж байна. Тэр бол нэг хийх хүсэлтэй. Тэгээд тийм болохоорс яг бидний өөрийнхөө боломжийнхаа хэрээр баг багаар баг залуу уухнаас эхлээд боломжтой гэвэл хамтдаа суралцах бие биендээ юу заах боломжтой юм тэндээс эхлээд хэрэгжүүлж эхлэе. Яриад сосгоогаар гээд. Тэгээд манай радиогийн хөтлөгч бид хоёр бас хичээгээд хэлсэн. Бид нараас нөгөө FM 104.5 байж та Монголын. Гэр бүлийн радиотай хамтарч ажиллаж байгаа. Тэгээд бид хоёр бас ээлж ээжээрээ очиж сургалтанд сууж ирээ. Тэр сурсан сургалтаасаа бас энд байгаа залуучуудтайгаа бас хуваалцаад яг хамтдаа хөгжиж үз явж байгаа залуучууд юм да. За тэгвэл хамт ажиллаж байгаа хүнээ нэг танилцуулчих юм уу? Хамт ажиллаж байгаа хүмүүс бид нар маш олоолаа байгаа. Одоо ер нь фриланс гэж ярьдаг штеп чөлөө дуран бүтээлч хөөсөл сайн дурын ажилтан гэж ярьсан илүү бол тохирсан юм даа. Энд ажиллаж байгаа гэрэний биш оюутан гэж янз янзын хүмүүс байдаг. Тэгээд нөгөө харагддаг радио маань болохоор 7 өдрийн ажлын 5 өдрийн 4-т нь байдаг байгаа. 4 өдрөөс бусад орой солонгосын цагаар 8-аас 9 цагийн хооронд. А 4-р өдрөөсээр бид нөгөө академи хийдэг болохоор энэ өдрийг хамтдаа өвчих цаг болгоод яг нэвтрүүлэггүй байгаа. Тэгээд явандаа олоолаа очих юм бол магадгүй энэ өдөр ч гэсэн нэвтрүүлэлтээ олж магадгүй. Тэгээд зарим нь аягүй холоос ирдэг бас хамт ажиллаж байгаа хүмүүс байгаа. Хамгийн залуухан гэх юм бол одоо академид маань сураад хамт нэвтрүүлэхээр билж байгаа 12 настай хүүхдүүд. Зарим нь хөөрхөн ихэр хүүхдүүд үртэл байгаа. Тэгээд удахгүй бас сонирхолтой тийм нэвтрүүлгүүдийг хийх хаа гэж бодож байна. Хамгийн өндөр настай гэх юм бол 40 гаруй насны эхчнэр байгаа. Тэгээд ер нь залуучууд бас байна. Ямар мундаг юм бэ? Ингээ бие бинийгээ дан монголчууд шүү дээ, тий? Ерөөсөө монголчуудтай зориулаад монголчууд ингээл хөдлөөл юм тэнцээ бий болгоод ингээл яваад байгаа юм биш. Тийм хамгийн гол нь бид нарыг дэмжиж байгаа солонгос баг хамт олон хүмүүс байгаа л да. Тэгээ чунгиу гэдэг чуулган байдаг. Тэгээ энэ чуулганыхан бид нар яг одоо жишээлхэн бол радиогийн техник технологи гэдэг бол бидний хувьд худалдаж авах хэмжээний биш аа үнэтэй техник технологи байдаг. Эдгээрийг бид нарт дэмжиж өгч байгаа. Тэгээ энийг нь бид нар айгүй сайн үр бүтээлтэй олон хүмүүст хүргэхээр тэгээ зөвхөн одоо энэ байгаа монголчууддаа биш дэлхийд тархсан монголчууддаа хүргэх зорилгоор айгүй том хараатай. Бас бусад интернет радио олон байгаа юм чинь тэр дундаас интернет гэхээр янз янз л өнгө юмнууд байдаг ш хаашаар боргэс бид нар ачаа тэр дундаас цагааны хөдөлөө гаргаж авцгаая гэрэл билетээ хамгийн хүмүүсийн амьдрал сайн нар нөлөөлөлт эргээр амьдралт нөлөөлөлт тэр зөвлсүүдийг авч контент болгоё гэж залуучууд маань үн сэнээ олоод ажиллаж байгаа. Би бас танай нүдийг үе үе орж үздэг юм. Тэгээ үтсэн чинь танаах номны хилэлцүүлэгээ ном урьсан талаараа хилэлцэж ярилцсаж байгаа тийм нэвтрүүлэг байд юм байна. А дээрэс нь эмхтэйчүүд гэрүүлээд зориулсан гэд энэ уучиг хандлагад нь дандаа нэг хүмүүст зөвлөгөө өгсөн. Одоо хүмүүст аягүй хэрэгтэй тэр нөгөө дутагдаад байгаа мэдээллүүдийн сонгосон байсан. Тэгээ тэрэн дээр бас давхар баяр хүргэмээр байна. Надад л аягүй таалагц. Би бас өөрө тасартайгаараа ингээд сонсоол явж байгаа заавал ингээд одоо нөгөө завгүй мавгүй үедээ бол сонсоод ингээд хөвчээр явахд бол бас аягүй зүгээр юм бэлээ. Тэгээд таатай сэдвээр интернет таалагдсан. Тэгээд мундаг байна. Монголчууд ингээд биевний хадлуу хүний газар байгаа ч гэсэн энэ ч л ерөөсөө миний ойлгосноор бол та нарын хийж байгаа юм чинь тэгээд эх орны хадлыг хийж байгаа том нэмэр хөрөнгө оруулалт гэж би бол ойлгож байна. Тэгээд чамаас өнөөдөр ястаа гойго юмнууд сонслоо. Монгол ийм их юм байсны би ястаа өнөөдөр л аавд байгаа ингээд сонслоо. Ийм том сургууль байгуулагдсан өчнөө олон цэцэрлэг дээрээс нь арай Монголын телевиз ээ юм шүү дээ. Бага юу, үгүй юу? Тэг ер нь одоо бас сүүлийн үед юм хөгжөөд ирсэн залуучууд маань гэсэн их юм сураад ирэхээр хувь хувьд өөрөнгөс студиудыг яг ажиллуулж эхэлж байна. Тэгээд солонгос ч гэсэн одоо Angel Baby Shower ч юм уу иймэрхүү маягаар нэг өөрөнгөс онцлог соёл байдгийг одоо шилжүүл солонгос 100 өдрийн ч юм уу эсвэл яг эхний нэг анхны төрсөн өдрийг айгүй нэгжгэр тэмдэглэж өгдөг байхгүй юу?
гэлмэт эдгээр соёлыг нь өөртөө бас суулгаж аваад усын нугал ясын дагана гэдэг шиг энэ гэр бүлэрээ нөхөрлөөд бас төсөөдөр тэмдэглэх тэр үед одоо нөгөө сурсан залуучууд маань зургийг авч өгөөд видеог нь гаргаад бүр студ болсон аль биесээр ингээд ийм баярын арга хэмжээ гоё зохион байгуулж өгөөд гэж мэдсэн. Ер нь яг сурж байгаа, хийж байгаа залуучууд нэрсэл зөндөө болж байна. Би бас нэг хаалт зөвхөн байгаа биш. Аха. Wolf Studio гэж бас үүд юм билий те. Тий, аха. Тэгээд тэр студийнхан бол бүр сүүлийн үед яг Монголын MNTV-тэй хамтраад яг өөрсдийн гэсэн сэтгүүлч болгож бас ажиллаулж байгааг хэл хараад нэлээн яг энэ талбарт бол залуучууд их хүчтэй орж ин да. Нийгэм нэлээн их нөлөөлж ин да. Энэ цахим ертөнд гэдгийг бас мэдэрч байна да. Тасаа хамаана стог юмдуу сонслоо. Би баг энийг нэвтрүүлгийн нөхөртэй заавал үзэрэй гэж хэлнэ. Манай нөхөр бас энийг үзээд ямар гой гой юмнуудыг бас сонсоод ёстой гой юмнууд мэдээж авлаа. За. Жаргал цэцгээс бас солонгосын талаар зөндөөл зүйл асуулаа. Мэдлээ. Одоо харин жаргал цэцгийнхаа өөрийг нь бас нилээсээ яриулаа. Зөндөөл юмнууд асуувал гэдэг өөрийнх нь өнөөдөр хүртэл сурсан энэ их хөдөлмөр миний хоолой жоохон сонирмлаа. Хөдөлмөр, хичээл зэтгэл, цаг хугацаа энэ бүх юмныхаа талаар артын зөндөөл бас хөлсөөч орсон байгаа ах тий. Зөндөө зүйлийг давж исэн бах. Энд чинь ямар их орондоо өөрийнхөө хэлээр сурж байгаа шүний хэл дээр, хүний соёл дээр. Ингээ хэцэг явах чинь бас айгүй юм тулгардаг. Хүн хэцүү үед байдгийг хүм болгон бас мэдчихэж байгаа ах тий. Тэгээд жаргал цэцгийн хувьд бол одоо ингээ энэ сурсан мэрэгчлэрээ цаашлаа тим тимгээд маш их мөрөөдөлтэй байгаа ах тий. Гэхдээ би бас жаргал цэцгээс яг өөрийнх нь Солонгос байсан хүнд хэцүү үедээ яаж энэ бүхнээс өөрийгөө авч гарч ив, яаж хүнд хэцүү үеийг туулгаж ив, бас магадгүй үзэж байгаа үзэгчдэд дундаас яг одоо сүнний нутагт ганцаардж байгаа өвдсөн ба шаналж байгаа хүмүүсээс байж магадгүй тэгээд бас нэг урам аваасай гэж одоо тасууж байна. За тэглээ авах яа. Ер нь яг өөр газар, өөр соёлтой газар одоо мэдгүй хэлээрээ мэдгүй юмас хуурна гэдэг үнэхээр хэцүү юм байна шүү дээ. Тэгээд энийг эргэн тойронд байгаа хамт олон маань тэгээд дээрэс нь гэр бүл маань байсан учраас өнөөдөр хүртэл ярих боломжтой байсан гэж ярих боддог. Тэгээд маш их талархдаг байгаа. Тэгээд хүнд хэцүү үед маань хажууд хинэл байдгүй найз нөхөд гэр бүл маань байсан. Тэгээд гэр бүлийнх нь найз нөхдийн маань ер нь яг хэцүү үедэл хүн хүндээ айгүй сайн тусалд юм байна гэдгийг хүнд хэцүү даах хоолгондоо маш ойлгож байла. Тэгээд ганцаараа уулаа хэцүү хэцүү давж харахад хэцүү тий бас ганцаараа яа шаналж байгаа ядарч байгаа хүмүүст бол заавал хийнийг тий ярилцаагаас хэрэгтэй бах тий. Одоо жишээлбэл чи ингээд ажил хийж авал чиний татвар чинь Солонгос төлөгдөж байгаа тий. Тэгэхээр энэ удаашлаар эргүүлээд эргүүлээд одоо яг нэг төлсөн татвараасаа одоо нөө хүлээж авч байгаа үйлчилгээ нь одоо хэр байдаг вэ? Чилвэлчээ одоо Солонгост ажиллаж амьдарч байгаа ингээд удлаа гэхэд эргүүлээд одоо чи ажилгүй боллоо гэхдээ ажилгүйдлийн тэтгэмж авах уу? Эсвэл чи одоо Солонгост байж байгаа декрет авлаа гэхдээ декретний мөнгө авах уу? Одоо би нэг шал өөр юм утгагүй юм яриад байж магадгүй. Солонгосын юу системний мэдхгүй учраас тэгээд татвар нь хэдэн хувь байдгийг бас нэг юм юу гин бас мэдээд авчих гэж одоо тасаагаад байгаа. А миний бодлоор яг альпийн усны ажилтны гэрээ бол биш оюутан багхгүй. Тэгэхээр оюутны хувьд ажиллах эрх байхгүй. Аа тэгэхээр одоо манай радио маань болохоор ер нь сайн дурын ажилчид байгаа. Тэгэхээр яг бид нэр радио маань гэсэн альпийн усар Солонгост байгуулахар бүртгэл одоохондоо бас авагдааг байгаа. Бид нэг нэг байгууллага болохоор бэлтгэж эхэлсэн. Тэгэхээр яг ажил хийгээд татвар төлж байгаа хүмүүс бол яг визний хувьд гэрээтэй, яг визэн ч гэсэн ажлын шугамар гэсэн юм тусгай иргэний өмнөхөн дээр нь код төрөл гарч ирдэг. Тэгэхээр миний хувьдлаар статус маань оюутан, оюутан болохоор ажил хийх эрхгүй. Тэгээ оюутан дотроо сайга олон төрөл байгаад ажлын гэрээн дотроо ч гэсэн гэрээнийхэн бүр гэрээнийхэн дотроо яг ямар ямар талбар вэ гэдэг нь мэтлээ айгу нарийн юм байдаг байхгүй. Тэгэхээр гэрээнийхэн маань болохоор буцаад явахтаа нэг дор нийгмийн даатгал болоод Солонгос төлсөн татврынхаа тэдэн хувийг гэрээнийхээ дагуу аваад эх орон руугаа буцдаг. Оюутнуудын хувьд л тустаа тэгэж татвар төлөхгүй харин хуваараа бизнес эрхэлж байгаа хүмүүсийн хувьд одоо тээвэр зуучуу орчуулгын газар уу гэх мэт шин өөрийнхөө одоо Монгол Гуансар ч гэсэн аяг олон болж штэ Монгол тавтай бид нэр Монгол тав нараа орж бас хаал сайд нь Монголаас ирсэн юм аавд гэх шин тийм яг бизнес эрхэлж байгаа хүмүүсийн хувьд бас жоохон жоохон өөр өөр байдаг юм. Тэгээ ер нь яг буцаагаад аваад явах боломжтой байна бас кодороо өөр би тэр тухай нарийн сайн мэдэхгүй юм ямар сайн авч явж болдог хүмүүс байдаг. Декретний хувьд болохоор жирэмсэн болсон тохиолдолд цаанаас нэг карт өгдөө юм бэлээ.
Тэгээд тэр карта ихэвчлэн монголчууд харах юм бол өөрийнхөө эмчилгээ үйлчлэг дээр ихэвчлэн зориуллаад ер нь яг төрөх хүртлээ тэрийг ашиглаж байгаа хүмүүс байсан. Тэгэхээр яг эдний одоо системийн хувьд бол яг хүн төвтэй үйлчилгээг айгүй хийж өгдөг. Тэгээд жишээлбэл бол саяхан 2-3 жилийн өмнөөс шүний автобус гэдэг юм гарч ирсэн байхгүй. Тэгээд эдгээрийг харахад нөгөө бүх утасны өрн телефонуудаас датаг нь авч агаад хүмүүс хаана хамгийн их шүнээр одоо тэр цагаар байна. Хаашаа их одоо хөдөлж явж байна. Одоо тэгээд тэрийг нь харж агаад тэн дээр үнслээд одоо лайна гаргасан байгаа аахгүй шугам гаргасан байгаа. За энийг сонсоод тадэр бүр аягүй гоо сэтгэл хөдлөд яхаа ч чинь юм унхээр хүн төвтэй байна да. Тэгэл одоодных чинь нөгөө нэг манай Skype шиг SK гэж байдаг аахгүй. SK өглөө, LG өглөө гэдэг нь баг алхаа таш баяр хөргмөд мэдээгээр нь гараад удаагүй тэгээд яг энэ шүний автобуснд хэрэгжээд хэвчтэй. Үнсээ алхаагүй даатгалч дээр, эрүүл мэндийн даатгалч дээр аль аль нь жирэмсэн босомж гэсэн дээр айгүй үйлчилгээ сайтай. Гэхдээ болцлын хувьд л зарим тохиолдолд бид нэр яг хатуу юм уу, гадаад хүн болохлээр нь ийм юм байна гэсэн жоохон тийм зөрөө гарах үед гарах. Гэхдээ нэг хайхтартай юм асуудалгүй. Фичографийн хувьд боломжтой болцлын хангаж байгаа юм бол энд амьдрахад айгүй боломж юм. Манай найз нар дондас яг ганцаараа ирээд 3-аа 4-өөсөө 5-аа болж байгаа хүмүүс байна. Аа за за за. За ирээдүйд Монгол руу явахыг хүсэж байгаа юу? Явах уу? За нилийн хувийн чанартай асуулт ах. Гэтэ тий өрөөл мэд хариулах үгүйгээ. Тий. Зүгээр явна явна. Би одоо дөнгөж сая 3 сард сургуульд орсон байгаа. Тэгэхээр дөнгөж шинэ оюутны эргэн ширээний ард суулсан. Тэгэхээр сургуулаа төгсөөд ер нь 2 жил л эндээ байх ах сургуулаа төгслөө. Тэгээд тэрний дараа сургуулаа төгсөөд эндээ хэрэг боломжтой хан бол ажлын талбар руу шууд ажил хийж байгаа. Тэгэх орондоо сурсантай ажилласан туршлагатай очимоор байгаа. Хэрвээ тэр үед яах нь шууд Монголд очиод ажиллах шаардлага хэрэгцээ гараад явбал ер нь явах боломж маргааш гасан ч би явахыг илэн л дээ. Явах зүйлсээ хийгээд бийлэн байдаг. Очноо их орондоо хэрэгтэй юм болно гэж ер нь энд илчээ байгаад сураад байгаа шүү дээ. За тэрийг бас манай үзэж байгаа үзэгчдээ бас бодолцоод хэрвээ та шаналж байгаа бол ядарч байгаа бол цохирч байгаа бол заавал хийнийг дээрлцэж өөрөө бас нээж өөрийгөө чөлөөлж байгаарай гэж бас нэрээ энэ далмаар бас хэлмээрэн бас заримдаа бас үнэхээр хэцүү үед бас гардаг үнэхээр гардаг хэцүү байгаагийн хэцүү үед гардаг. За сайхан зүйлээд ч бас зөндөө байна. За зөндөө сурах юм байна. За тэгээд гадаад орнуудад эх орноо төлөөлөөд одоо амьдарч байгаа сурч байгаа монголчуудтай юу гэж захимаар байна? Юу гэж хэлмээр санагддаг байна? Ер нь ирүүл агаар гэж аягүй хэлэх дуртай байна. Ялангуяа эсвэл үед. Тэгээ энд бас нэг онцлог нь юу гэхээр аягүй хурдан штэ. Ер нь нэг юм аягүй хурдтай байхыг шаарддаг. Тэгээ тэгэхээр энэ дундас жоох нэг амраад, жоох тайшраад амарч гэхлээр нэг удаж чаддгүй. Би ганцаараа амраад байгаа юм шиг, би зүгээр нэг хэсэг зогссон юм шиг, энэ чигээр удаж болохгүй юм шиг тийм мэдрэмж төрөх хаяад ирдэг байхын. Тэгэхээр ямар ч байсан амрах цагтаа сайн амраад, хоол халуун дээр нэдэд ирүүл байх юм бол урд нь нөгөө Японд байгаа гэр бүлийн тухай бас нэвтрүүлэг байсан шүү дээ. Тэр дундаас харахад эхнэрийнх нь ярьж байгаа ирүүл байх юм бол бид нар их орондоо хийж байгаа маш чухал одоо зөөлөө гэж хэлэх юм сонсохдоо яг тийм гэж үлдсэн байна. Миний ч гэсэн ирүүл их орондоо очий. Ингээд их хүчтэй, мэдлэг боловсралтай тийм болсон үчин болоод их орондоо очихоё. Хаач юу ч хийжсэн таны одоо магадгүй зарим хүмүүс энд бол шөнөөр хүртэл ажилладаг байхгүй. Тэгэхээр шөнөөр хүмүүс ажиллаж өдөр нь унтаж амна гэхээр ер нь би хэлсэг юм гэсэн аин хэцүү болчихдог гэж сонссон. Хидий тийм ч гэсэн үнэхээр та хэсэгхэн хугацаанд гадаад байхын хугацаанд айл олохта өөрийгөө бодоорой. Ажилч нэм чухал ч гэсэн эргээд ирүүл нь илүү чухал шүү гэж хэлмээр байна. За тэгээд өнөөдрөөс нэвтрүүлэлт орсондоо маш их баяртай. Тэгээд миний хувьд болохоор Солонгост байгаа монголчуудаар зогсохгүй дэлхийд дахин байгаа монголчууд маань бас эх орныхоо төлөө, элэг нэгт монголчуудынхаа төлөө хэлхий гэж боддог зөвхөн эсвэл яг радио хөтлөгч их хүсэлтэй ч юм уу бэ. Баг залуугаас нэг мөрөөдөж ирсэн мөрөөдлөө гэхдээ нэг юм радиогийн хөтлөгч хийж үзэх юм саа гэж боддог байсан. Эсвэл өмнө нь сонсдог тэр радиод дараад нь том болоод хөтлөгч нь болох юм саа гэж мөрөөддөг байсан гэх юм уу. Тэгэхээр яг манай радиод хамтарч ажиллах хүсэлтэй хүмүүс байвал манай радиогийн MD-ун радиогийн үүд хаалт үргэлж нээлттэй шүү. Тэгээд студ маань Сөүс студ гэдэг нэвтрүүлэг байдгийг анзаарч мэдсэн хүмүүс байгаа. Сөүл байдаг. Хэрвээ та хэрэг хоолч гэсэн интернет ингээд байгаад би шигээдээс ингээд холбогдоод ингээд төвтөрлөг хийж байгаатай ялгаагүй. Солонгос бусад газарт байгаа хүмүүс маань би бинийхээ мэдээлэл ялангуяа манай вебсайтын дээр олон оронд байгаа монголчуудын талаар тэднэрт хэрэгтэй мэдээ мэдээллийг тавих их зорж байгаа. Одоохондоо
бид нэр балчирхан байна. Тийм болохоор өшөө олон газар байгаа мөчүүдийг таньж мэдээд би биендээ цостай дэмтэй олон контентыг хийхийг хүсэж байна. Тэгэхээр хамтарч ажиллахыг хүсэж байгаа. Ямар учиртай радио вэ? Би ийм юмны тухай ярмаар байдгийн, ийм нэвтрүүлэг хийчмээр байдгийн санаанд багтаад байгаа ч юм уу те. Тийм бодлоо төлөвлөдөг хүмүүс байдлаа бид нар хамтарч ажиллахад үргэлж нээлттэй байгаа шүү гэж ташрамд хэлээд баяртай байна. За тэгээ бид нар бас тэгвэл бас хамтарч ажиллах бас болох юм биш тээ. Бид нар чинь ойролцоо ажилхан төрлийн ажил хийж байгаа юм чинь хамтраад холбогдоод би юунтэйгаа өргөжлүүлээд ажиллаж болох юм байна. Энийг бас энэ дэшил хэлчихье гэх юм. Тэгээ хоёулаа үүдээ нээсэн байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр бас өөр зөндөө олон хүмүүс энэ талаар сонирхолтой хүмүүс бас их байгаа. Тэгээ хороо хоронд байгаа ах тий. Тэгэхээр тэнд байгаа хүмүүсээс танайх руу холбогдоод бас ингээд хамтран ажиллаад явах боломжтой. Манайх бас боломжтой. Аа тавхгүй байна. За за за. За тэгээд өнөөдөр бид нарт цагаа зарцуулаад Солонгос бол 24 цагаар амьдрал буцалдаг гэдэг хэн болгон бол мэдчихэж байгаа. За, Европын одоо Скандинави орнууд бол их тайван байдаг. Солонгос тал ерөөсөнд шингэнгүү ингээл ажлын ээж нь солигдоол өргөжлөж ажилдаг их маш их хөдөлгөөнтэй ингээд эрчимтэй байдаг гэсэн. За, тэгэхээр энэ их цагийн дундаас бид нар сас зориулаад энэ өөрийнхөө цагнаас гаргасан маш их баярлаа. Баярлаа, урьж оруулсан. За, тэгээ бас гэрийнхэн дамын түргээрээ, ээж авдаа дүүдэмийн түргээрээ тэгээд сурж байгаа мэрэгчлэлд нь бас өндрөөс өндөр амжилт хүсье. Их сайхан мэрэгчлэр сурж байгаа юм байна. Бас дотор атаархал ямар гоё мэрэгчлээ гэж бодоод байна тийм. Ийм гоё юм. Тийм сурсан зөвлөн тэгээд их оронд бол маш их дутагдaltaй одоо хэрэгтэй байгаа тийм мэрэгчлэл байна. Тэгээд энэ сайхан мэрэгчлэрээ төгсөөд их орондоо очиод хий хийж үтээрээ тэгээд Монгол хүн болгоны уулзах цаг нэг их орондоо бид нэр таарна уулзсан. Тэгээд тэр үед тэгээд бүгдөө хамтдаа бас хийсэн бүтээсэн зүйлтэй сайхан уулзахаа гэж найдаж байна. Тэгэлхээ яах вэ? Таны сая нэг гэдгийг хэлсэн чинь манай радиогийн бас уриан юу гэхээр тархсан монголчуудыг нийтгэх интернет цахим ертөнд гэж яриад байдаг аахгүй бид нараас яг тэр үг санагдчихээн. Тэгээд бид нар одоогийн байдлаар өөрөөр уулсаад байгаа цахимаар нэгдэж байгаа ч гэсэн эргээд их орондоо очих цаг би бүх зүйлтгэлээрээ тэ бүхэл одоо бүх боломжит зүйлсээрээ нэгдээд их орныхаа ирээдүйн төлөө үнэхээр ихийг хамтдаа хийж бүтээцгээе гэж бас энэ дашмд өрөөлмөр санагдчихлаа. Тэгээд маш их баяртай байна. Тэгээд яг цагаа заваа ингичнээ олон цагийн зөрүүтэй ч гэсэн таны хувьд маш их зориулт гаргасан баярлалаа. Надаар цусгүй олон монголчуудыг уурж оруулаа. Өөрөө хайгаад бүр яг энэ байдлыг тэнд харахтаа би бас их зүйл сурж байгаа. Тэгээд танай гэр бүлээс шинэ блогинг ч гэсэн үүсэж байгаа. Аа за баярлалаа. Айгуу сонирхолтой. Тэгээд би нэгэд ингээд хамтдаа урагшилъя гэж хэлмээр баярлалаа. За баярлалаа. За баяртай. Баяртай. Сайн суугаагаар удахгүй үлдээ. Ийхүү өндөрлөж байна. За тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт хамт ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Аа нэвтрүүлгийн туршид та бүхэн Солонгосын талаарх мэдээлэл маш сайн авлаа. Дээрээс манай жаргал цэгийн талаарх мэдээлүүдийг бас авлаа. Тэгээд энэ л мэдээлүүдийг өгөх гэж бид нар цаг цаваа зориулсан та бүхэнд энэ нэвтрүүлгийг бэлдсээр байгаа. За магадгүй дараагийн нэвтрүүлгээр та Америкийн тухай тэрний дараа Швейцар, тэрний дараа Австрал, Герман гэх мэт орон орноос үзэгчд оролцож байгаа. Тэгээд оролцож байгаа үзэгчд болгоноос та бүхэн тэдний дуу хоолойг хүргэх болон дээрээс нь тэдний амьдралын туршлага болон яриа насны мэдээллүүдээс нь та бүхэн хэрэгтэй мэдээллийг хамгийн гол нь хүргэх гэж хичээж байгаа. Тэгээд BBS-ээс суралцах боломжтой мэдээлэлс мэдлэг хүргэлтнэ. Тэгээд энэ удаагийн нэвтрүүлгийг хүрээд өндөрлөж байна. Баярлалаа.